За. Арчлал тайртай Монгол улсын ард иргэдээ, арчилсан намын гишүүд дэмжигчдээ, арчилсан намын шат чатны сонгуульд ажилтнуудаа. Арчилсан намын уналт оройтол ялагдал Монголын арчлалын сорилтанд санаа зовмын суудаг монголчуудаа. Альва бүхэн цагтай, альва цаггүй нүгүү гэж ухаантнууд бас хэлсэн байдгаа. Ийм болохоор арчилсан намын энэ уналт оройтол ялагдал энэ олон зүйлд бас бид нэр цэг тавих эргэл цэргэлтийн цэгийг бий болгоход томоохон алхам хийхээр бид бүгд бас арчилсан намын үе үеийн төлөөлөл олон хүмүүс энд цугж таа бүхэнд бас мэдээлэл хийж байна. Ардчилсан намын хувьд бид нэр бас амргүй цаг үеийг туулаад өнгөрч байна. Монголын ардчилсан намын хувьд 100-100-аар тоологдох харийн эргэшээлд байсан, 70 жилээр тоологдох коммунизмын колоничлалд байсан энэ бүгдийн үр дүнд ардчилсан нам хэн нэгэн хүмүүс байгуулсан нам бишээ. Ардчилсан нам монголчуудын хүсэл зоригоос тэр тусмаа тэр монголчуудын эрх зөрөөний эрх чөлөөний хүсэл зоригоос нь төрсэн намаа. Ийм учраас ардчилсан нам заавал эргэн сэргэх ёстой. Нөгөө талаар сүүлийн үед улс төрд болж байгаа одоо ирэх барьж байгаа хүчний явуулж байгаа бодлого Монголд ганц үлэмж супер намтай бусдын дандаа тогломын жижиг нам байлгах юм улс төрийн тогломыг тоглож байна. Монгол улсын тусгаар тогтнол гэдэг зүйл хаалттай хоёр их хөршийн дунд байгаа улсын тусгаар тогтнол парламентын засаглалтай салшгүй холбоотой гэж боддог. Парламентын засаглал гэдэг зүйл олон намын тогтолцоотой салшгүй холбоотой гэж боддог. Олон намын тогтолцооны үндэс нь олон улсын жишгээр хоёр хүчрхэг хоёр том намдаар тулгуурлаж явагддаг. Монгол гэрээр бол Монгол гэрийн нэг багнаа нураагад унгаачвал нөгөө багныг алтаар барьсан ч тэргээр өчүүхэн сэлхэн нуран уннаа. Энэ ардчилсан намын дотоод асуудал гэж байгаа асуудал бол Монгол төрийн Монголын тусгаар тогтнолтой холбоотой асуудлаа. Ийм учраас бид тал бүхэндээ хариуцлагатай хүлээцтэй хандах ёстой л гэж боддог. Ийм учраас бид бүгд бас ойлголц зөвшөлдсөд 2021 оны 11-р сарын 5 буюу өвлийн ихэнх сарын шинэ нэг нь эзэн Чингис хааны төрсөн өдрөөр арчилсан намын эв нэгдлийн эвлэрлийн их хурлыг зарлан хурлуулъя гэж бид бүхэн шийдэж байна. Энэ хурал дээр үйл явц бас тодорхой. Арчилсан намд цаасан болон цахим сонгуулиудаар хоёр дарга сонгогдсон. Олон мянган гишүүдийнхээ сандлыг авсан. Тэгэхээр намын дүрмийн хүрээнд, Монгол Улсын хуулийн хүрээнд арчилсан намын эв нэгдлийн хурлаар энэ хоёр даргын асуудлыг оруулаад шууд тэн дээр санал хураагаад шийдье. Ялсан болоод ялагдсан нэг нь нөгөөдөө хүндэлтэйгээр хандъя гэдэг ийм л зарчмын зүйл. Энэ бол зөвхөн одоо бид бүгдийн биш монголчуудын арчилсан намын гишүүд дэмжигчдийн олон хүмүүсийн санал санаачлал хүсэлт шахалт шаардлагаар бий болж байгаа зүйлээ. Энэ уриалгыг энэ нөхцөл байдалд хүрэхэд Монгол Улсын арчлын анхдагч Монгол Улсын баатар арчилсан намын анхны дарга Эрдэнэ Батүлгойн үр оролцоо маш өндөр байсныг байна. Энд бас заавал хэлэх ёстой. Энэ үйл явц өнөөдөр бид нэнт зогсоход арчилсан намын Монголын арчлын анхдагчдын нэг Монгол Улс Монголын бас нэрт соён гэгэрүүлэгч Бат Эрдэнэ Батбаяр буюу бидний хэл занснаар Баабаргойн үүрэг оролцоо энд бас өндөр байсныг заавал хэлэх ёстой. Арчилсан намын эв нэгдэл дотоод хагарлын асуудалд үргэлж бас санаа зовнын байр сууриа илэрхийлж явж байсан арчилсан намын усын хурлд бүлгийн гишүүд бүлгийн дарга бүхэл хүмүүстээ бас талархлаа илэрхийлэх ёстой. Мөн арчилсан намын онц их хурлын төлөө хөдөлгөөн гэж 100 мянган гишүүдийнхээ гарын үсгийг цуглуулж маш идэвхтэйгээр бас энэ намынхаа эв нэгдлийн төлөө ажиллаж байсан усын хурлын гишүүн Наран Туя, Тэмүүжин, Пүрвдүүж нарын гишүүдтэй бас талархсанаар бас илэрхийлэх ёстой. Ингээд эрхэм хүндэт таа бүхнийг арчилсан нам бас энэ бол мэдээж өнөөдрийн мэдээлэл олон зүйлээр асуудал шийдэгдэж байгаа гэсэн үг бас биш. Бид нар эв нэгдлийн төлөө томоохон алхмыг тал талдаа буултгиж тал талдаа ойлголцсон нэгдэж ажиллана л гэж бодож байна. Хүрцэн жисэн та бүхэндээ баярлалаа. Монгол Улс манд туга, Монголын ардчлал бадар туга.